Угаас Монгол Legends за сар ч юм уу бичлэгийг уучлаарай. Тий. Завтай л одоо ингээд зуны амралт эхэлчихэнгөө you know. Одоо ингээ хэдүүлээ энэ талаар тоглоо. За, энэ бол миний жинхэнэ аватар маань давж. Энэ студ ингээ надад найзуудтай бол явуулаа тий. Яа. За. За, хэдүүл өнөөдөр ийм тоглоом тоглоно заяа. I wanna run away гэдэг тоглоом тоглоно. Тийм. За, одоо ингээд дүр тоглолоо. За, энэ тоглоом ойр жоох адалтай болоод байгаа. Тийм. Эдэр ингээл дайлжмаа л гэж. Тэгээд хэдүүл нэг ганцаар за энэ зүйлээ. За, та нар эхлээд play run away. За, би танд үзүүлчих. За, харсан мэт. За, энэ л ингэдэг заяа. Тий. Тий. Энэ нэг энд болоо энэ тоглоом заяа маш алдартай болж байгаа. Одоо энийг харлаа. За, за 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 бүгд яаж ингээд явж явж яаж болно заяа. За за за. Одоо бүсэн зүг. Бүсэн зүг. Тэ тэ тэ. Тэгээ би гоё маруул зааж. Тэгээд хоёр гүн дээр очиж байгаа. Даа зөө. Нэг гоё үстэй. Ингэж үсдэг. За чи. Тэгээ ууд шүү дээ. Тийм болж байгаа даарч. Одоо яг харлаа. Даа даа даа. Ингэж одоо харж харж одоо дахиад тоглолоо. Тэр энийг харлаа амар байгаа зү. Нэг хартаа. Амар байгаа зү. Ингээ ингээ гарахад болно шүү дээ. Та нар тэгэл ийм бараг мэддэг бол коммент бичгээр бид мэдээж копи дагаад зүгээр бичлэг л үзсэн. Тэгээ би бичлэг хийж байгаа юм цуцлуулж орсон шүү дээ. Юм. Саяхан ойрлыг хэдэн минут тоглож байна. Тэгээ энийг мэдлээ. Тий. Тэгээ өнөөдрийн байдаг энэ хүрээд өндөрлөж. За, тэгээд лайк болон subscribe дараарай. Тэгээ дараагийн бичлэг ямар тоглоом тогломоор байгаагаа коммент бичээрэй. Тэгээд бас энэ та цонин коммент хэсэгт бичихгүй тэгтээ ингээ хүмүүс үзээд байгаа байхгүй. Тэгэхээр коммент хэсэгт бичихгүй амар сонио. Тэгээд тэгээд бол би бараг бичлэг хийхээ болно. Тэгээд дараа нэг хончил авгаа метр үзэж магадгүй, мэдэхгүй мэдэхгүй танд тэгээ биш. За, тэгээ бичлэг дуусах ганц явуулчих. Чи явуулсан. Удаач.. Баяртай. За, баяртай, лайк болон subscribe дараарай.